Сайн байна уу? Намайг Хориолжоо гэдэг. Би Очир Dance Camp-аар дөрөв дэх жилдээ ажиллаж байна. За, намайг Низамуддин гэдэг. Бид Улаан боловсруулах үйлдвэрийн оператороор дөрөв дэх жилдээ ажиллаж байна. Намайг Онон гэдэг Очир Дагэнс компани дотоод хяналтын лабораторид 8 дахь жилдээ ажиллаж байна. Намайг Алтансув гэдэг. Би Очир Дагэнс компанид вакуум савлагаан дээр долоо жилдээ ажиллаж байгаа. Сайн байна уу? Намайг Даваанэв гэдэг. Би Очир Дагэнс компанид түүгийн бэлтгэлийн цехийн мастераар 17 дахь жилдээ ажиллаж байна. Миний хийсэн бүтээгдэхүүн Германд очиж махины олимпиадад оролцсон медаль авсанд би үнэхээр бахархалтай байгаа. Савлагааны цехээс боогдож ирсэн хямыг шарах камертай хийж 90-95 градус шарж болгодог. Тэгээд энэ хийсэн бүтээгдэхүүн маань махны олимпиадад оролцож алтан медаль авсанд маш их баяртай байна. За, манай лабораторийн хувьд мал үндэслэлийн магадлалын шинжилгээ, хими микробиологийн сорилт шинжилгээнүүдийг хийж гүйцэтгэдэг. За, манай үйлдвэрийн хувьд 70-аад нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. А бидний үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн олон улсын нэр хүндтэй тэмцээнд маш өндөр амжилттайгаар оролцоод ирснээр бидний хийж буй ажлын үр дүн харагдаж байна гэж ойлгож байна. Бидний хийсэн бүтээгдэхүүнийг мянга мянган хэрэглэгчид маань амтлан иддэг болохоор бид илүү их хичээж ажиллахыг хүсдэг. Амт гэдэг бол бид бүхний нүр их хичээл зүтгэлийн үр дүн юм аа. Энэ бол бидний бүтээсэн амт юм. Энэ бол бидний бүтээсэн амт юм. Энэ бол бидний бүтээсэн амт юм. Бол бидний бүтээсэн амт юм. Бол бидний бүтээсэн амт.